За сайн байцгаана уу. Цэцэг дэмжлэгийн хамт олон ээлжит нэг мэдлэгээр уулзж байгаадаа таатай байна. За энэ удаад ээж Алтан цэцгийнхэн зүгээс охин Бат цэцэгтэй төрсөн өдрийн баярын мэнд хүргэхээр хүрэлцэн ирээд байна. За ингээд бүгдээр хамтдаа орж баярлалцгаая. 102 дугаар бүлэг мөн үү? Үнэн бүтийн Бат цэцэг гэж байгаа юм. За хаана байгаа те? За яшаа гарч байгаа. Энэ зогсчих. За. За өнөө бүтийн Бат цэцэг үү те? Цэцэг дэмжлэгийн савж наа хайр дээжсэн танд төрсөн өдрийн баярын мэнд яа гэж байна. За нэг та энэ дөрөд иш хараад зогсчих юм. За ээжсэн танд мэдлэгээ ирсэн байгаа. За би мэдлэгийг нь уншаад өгье. За. За нарыг атгаж ирсэн юм миний охин. Насыг минь хучиж ирсэн юм миний охин. Нартад дулаан явуулах гэж ирсэн юм миний охин. Нандин бүхнийг мэдрүүлэх гэж ирсэн юм миний охин. Хүн дэлхийн цэцгсээр сэтгэлээ чимээ. Хурц болох оргил бүхэнд сэтгэлээрээ дүүлэрээ. Хүмүүн бүхний харцанд од болон гэл зад хүслийн цагаан оргилдоо хун шуу шиг дивэрээ хайр дээжсэн төрсөн өдрийн гал алуун минь хүргье гэж хэлсэн. За мэдлээ. За ээжтэй хамт сэтгэлийнхаа үг. Ээжтэй энэ хараад төрүүлж өссөн баярлалаа. Тэгээд улам охин нь хичээний гिचлээ хайртай шүү танд.